Иймэрхүү дүр өсгсөн байдлаар аливаа ажлыг хийхгүй. Хийх гэж байгаа чин сэтгэлээсээ өөрсдийн гэсэн санаачлагтай ажлын зорилготой одоо ажиллаж байгаа энэ том бүтээн байгуулалтын ажлын ард гарна. Соёон гэгэрүүлэх ажлыг чинь, соёлын ажлыг чинь, бүтээн байгуулалтын ажлыг чинь хяналт чангалтаа сайжруулна, хийж хэрэгжиж байгаа ажлууд дээр стандарт норм нормативыг мөрдүүлнэ. Улаанбаатар хотоо ногоон болгон цэцэрлэгт одоо хүрээлэнгийн тоог нэмнэ, тогтолтыг нэмнэ, хоггүй Улаанбаатар болон цахим шилжилт нь шилжнэ. Авилгагүй хүн сурталгүй Улаанбаатар болно. Хэл хахуул авилгалыг тас сохно. Цахим шилжилт хийснээр төрийн албаны хурд үйлчлэгээ 70% нэмэгдэнэ. Эхнээсээ бид нар ийг газрыг цахим шилжилт рүү оруулсан. Засаг дарга газрын одоо зөвшөөрөл дээр газар олгох зөвшөөрөл газрын гэрчлэгэн дээр одоо гарын үсэг зурх эрхээсээ татгалзаж байгаа. Болгох эрхийн одоо шууд цахимаар иргэд өөрсдөө ордог ийм боломжсрангуй систем рүү шилжиж байгаа. Одоо бид нар UB инженеринг гэдэг энэ системийг засгийн газрын хуралдаанд 3 өдөр оруулах гэж байна. Энэ систем шилжснээр техникийн нөхцлүүд болон барилгын зөвшөөрлүүд бүгд цахим руу шилжинэ. Энд хэн нэгэн хүн суралтан 44 гарын үсэг зурдаг, авилгал хайл ахуудыг нэгтэг, бусдын ажлыг саатуулдаг ийм зүйлүүд байхгүй болно. Цаашлаад энэ мэрэгжлийн хяналт болон энэ эрүүл мэндийн газартай холбоотой тусгай зөвшөөрлүүдийг бүгдийг цахим руу шилжүүлнэ. Тэн дээр ард иргэдийг зоохгүй, дээрэс нь одоо ингээд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийг хугацаа алдуулахгүй, бизнесийн доголдуулахгүй. Ингээд хүн хоорондын, байгууллага хоорондын, төр хоорондын гүүр болж нийслэлийн бүдэрдэх энэ одоо баг ажиллана, нийслэлийн төрийн захиргааны байгууллага ажиллана. Энийний төлөө ажиллана угаасаа бүгдээр. Тийм учраас хөрөнгө оруулалттай холбоотой, хөрөнгө мөнгөтэй холбоотой томоохон одоо дорвитой алхмуудыг засгийн газар бодит тутгаараа дэмжиж байгаа. Их хурл дээр хэд хэдэн томоохон хуулийн өөрчлөлтүүд орох гэж байгаа. Энийг бас бид нар дэмжүүлж цаашдаа Улаанбаатар хот газрынхаа асуудлыг, хот байгуулалтын одоо асуудлыг, өмчийн асуудлыг, төрийн өмчт компани тухай одоо юуны төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн асуудлыг, төрийн өмчт өмчийн болон орон нутгийн өмчтөө аж ахуй нэгжийн тухай хуулийн асуудал дээр хотын байр сууриа тодорхой гарч ирнэ. Ингэснээр нийслэлийн иргэцэн байлын тухай хууль нэгжийн хуультайгаа уялдсан багцуулууд бий болж бодит утгаараа хотод ирэх мэдэл ирнэ гэж харж байгаа. Тэгм учраас төрийн албан шударга шуурхай хурдан иргэд олонтаа хүртээмжтэй зөв хүрдэг ийм зохион байгуулалт руу шилжиж орно. 2022 он бол бидний хувьд том бүтээн байгуулалт эхлүүлсэн ийм одоо онцлогууд эхэлнэ. Мэдээж үнийн өсөлтийн нэг одоо зовлон бэрхшээл одоо бидэнд байна. Бидний шалтгааллахгүйгээр тээврийн өртөг зардал, үнийн өртөг зардлууд одоо шууд өсөлтийн байдлаар орж ирж байгаа. Улсын төсөв болон одоо нийслэлийн төсөвдөр хуваарлаж орж ирж байгаа эрх хамт хийгдэх ажлуудын 145% коэффициент одоо өсгөлтөөр нь одоо бодож бид нар бас төсөв цуулгахаар одоо тооцоолж байгаа. Нэг осондоо 45% өсөлт орж ирнэ гэж харж байгаа. Тэгм учраас хариуцсан дарга нар хариуцсан ажил дээр эзэн байж саяны өгсөн үр дагаврын биелэлтнэр өндөр одоо хяналттай сэтгэл зүрхээ зориулж бас ажиллахыг би бас тав хүндээ өрөө чилхийг хүсэж байна. Эзэн хичээвэл заяа хичээнэ гэж үг байдаг. Одоо энэ байдал, энэ бах байдал өнөөдөр өнгөрсөн 27 жилийн хугацаанд явж ирсэн энэ бүтлгүй байдал, энэ бугширсан байдлаас бид нар салах цаг нь болсон. Эннээс салах хэрэгтэй. Ингэж ийж одоо нийслэлийн төрийн захиргааны ажил цэвэршин. Мэдээж дээр нь бид нар төрийн албаагчдын цалин нэмнэ. Эхний ээлж нь 50% цалин нэмнэ. Магад цаашдаа нийслэлийн төсөв одоо сайжраад хөрөнгө оруулалтын ажлууд үр дүнтэй болоод нийслэлийн төсвийн ордог нэмэгдээд эхлүүл дахиад 50% нэмж чадна. 100% нэмнэ. Энийний төлөө ажиллана. Ийм учраас энэ нийслэлийн байгууллагад ажиллаж байгаа улсууд бас нэг жоохон санаачлагтай, зориг зүрхтэй сайн ажиллаарай гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Тэгээд бүх ажилчин албан хаагчдаа удирдлагын багтаа одоо шинэ 7 хоногийн ажилд нь өндөр амжилт хүсье. Шат чатандаа шуурхай сайн зохион байгуулалтад ажиллаарай гэж өөрөө чиглэл болгож байна.